За, бичлэг үзэн мэндийг хүргэе. Өнөөдрийн бичлэгээрээ Химрийн сан Монгол уншлагаас оруулж байна. За, эхэлцгээе бүгдээрээ намаа Химрийн сан. Ум Ум тансаг болох уу адистдын шидийн хурыг өгөгч ламаа ядам гурван чухаг баатар ба дагнас захиулсан чуулган бээр егзөрва бидний химрийг дээштэй дэгжрүүл. Алимад агвай хүчин эр харын омог дарагдан цагаан зүгбээр ялж хэрэг хүсэл бүхнийг бүтээгээ. Дуазын сансар туйлын үзүүрт мандуулсан Його миний хямрыг дээштэй дэгжрүүл, барс мэт дүүлийг хямрыг дэгжрүүл, арслан мэт омог сүрт хямрыг дэгжрүүл, луу мэт хүрхрэлт хямрыг дэгжрүүл, гард мэт халин нисэх хямрыг дэгжрүүл, элдв сангийн шатаасан утаан үйл нийлэлцэн хямрын дарцаг ануун үлийн үзүүрт босгохгүй. Ах уу эсийн хямрын дөрөөтлөө дайрлан сүмбэр уулын оргил мэт хямрыг дэгжрүүл, хямрыг дээштэй дэлгэрсэн дор шүтэж явах суух ба үйлс өгүүлгүй тэргүүтний аль үйлсийн мөр дор одохгүй гэгэн гэрэл гэрэл ээре сэтгэл юмхаа тогорцог бэр мишээхүү болтугай барас арслан гард луу дөрөв лүгэ төгөлдөр хямрын буян хишиг үлэмж бээр аривдан бид нарыг өдөр шөнө үргэлжтэй эвээгээд зохис үгүй дайсны аймгийг товрог болгон зохио. Тэр мэт хямрыг дэлгэрүүлэн буян бээр миний амь нас хийгээд эрх хүчин баялаг хямар дээш шин саран мэт аривжин тус амгалангийн цогийн өлзий гутаг сойрхоо. Ялангуяа миний амь нас хийгээд буян ба цог учрал хиймэр 10 зүгтээ дэлгэрч ном хийгээд ертөнцийн хүссэн хэрэг нүгүүдийг тодхор үгүй үлэмж бүтгийн үүсүүдийг зохио. Гүндүү сурва дүүдүүхоо.